Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамт оцогч та бүхэндээ баярлалаа. За үргэлжлүүлэн та бүхэндээ өглөө болгон танд шинэ хэрэгтэй сонирхолтой мэдээллийг хүргэдэг нэмэх нэг болонгаа хүргэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийнхөө дугаараар үзэгч та бүхэндээ за нойргүйдлийн талаар, сэтгэл заслын талаар маш хэрэгтэй олон олон мэдээллүүдийг хүргэхээр за Better Mind сэтгэл засал нойргүйдлийн эмнэлгийн үүсгэн байгуулагч, сэтгэл засалч, эмч за мандах хүрэлцэн ирсэн байна. Урилгыг мань хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгвэл өглөөний минь төргий. За үзэгчдэд бас өөрийгөө та дэлгэрэнгүй танилцуулж өгөөч. Намайг Мандах гэдэг. Better Mind нойргүйдэл сэтгэл заслын эмнэлгийн үүсгэн байгуулагч, сэтгэл засалч юм жаа. 2013 онд Ангаахын шинжлэх ухааны үндсэн их сургуулийн их эмч мэрэгчлэр төгссөн. За 2016 онд сэтгцийн эмч мэрэгчлэр эрүүл мэндийн хөгжлийн төвийг төгссөн. За үүний дараа 2017 онд сэтгэл засалч эмчийн төрөлцөн нарийн мэрэгчлийг эзэмсэн. За нийтдээ 10 дахь жилдээ сэтгцийн эмч болон сэтгэл засалч эмчээр ажиллаж байгаа. За өнөөдрийнхөө дугаараар үзэгч та бүхэндээ бас ийм сэтгэл засалч мэрэгчлийн эмч ирсэн учраас хүмүүс одоо сүүлийн үед хамгийн их илэрч чадаа тий тулгараад байгаа асуудал болох нойргүйдлийн талаар мэдээллийг хүргэхэд бэлэн болсон маань шүү дээ. Тэгэхээр яг нойргүйдэл гэж яг юу вэ гэдэг асуултаа саялаа яриагаа эхлэх гэх юм. За нойргүйдэл гэдэг маань бол нойрны хугацаа болон чанар дээр өөрчлөлт гарахыг нойргүйдэл гэж хэлдэг л дээ. За нойргүйдлийн тухай ярихаасаа эхлээд өмнө хэвийн нойр гэж одоо юу гэдэг вэ гэдэг талаар ярих нь зөв байдаг. За хэвийн нойр гэдэг маань насанд хүрсэн хүмүүсийн хувьд л одоо оройн 22 цагаас эхлүүлээд 6-аас 8 цагийн хугацаанд чанартай сайхан унтаад өглөө амарсан мэдрэмжтэй босч байх юм бол та нойрны хувьд бол асуудалгүй байна гэж үзнэ. Аа нөгөө талаар бол нойргүйдэл гэдэг маань нөгөө 6-аас 8 цагта хөвхгүйгээр богино хугацаагаар унтах, унтсан ч гэсэн дундаа олон дахин сэрэх, магадгүй хангалттай 6-аас 8 цаг унтсан ч гэсэн өглөө босохдоо бие маань сайхан амраагүй байх юм бол нойргүйдэл гэж үзэх нь байна. За яг нойргүйдлийг бас хэвийн нойр гэж ярьж штэ тий. Чанартай одоо нойр авах гэж бас ярих бах тий. Аа яг одоо хэвийн нойр авч чадаагүй болмаас бас ямар ямар шинж тэмдэг илэрдэг вэ? Яг ямар шинж тэмдэг илэрсэн тохиолдолд бас одоо мэрэгчлийн хүнд хандах хэрэгтэй гэдэг вэ? Нойргүйдэл маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хийгдсэн судалгаагаар хүн амын дунд нийтлэг тохиолддог 6 асуудлын нэг байдаг. Тэгэхээр ер нь бол бидний ойр тойрны хин нэгэн маань нойрны ямар нэг асуудалд өртөх магадлал өндөртэй байдаг гэсэн үг л дээ. За, ер нь бол яг нойргүйдэл гэдэг онш тавигдхад бол 14 хоног ба түүнээс дээш хугацаагаар өдөр бүр шүний нойр маань хангалттай сайн биш байгааг нойргүйдэл гэж үзэх нь. За, нойргүйдэл ингээд үүсээд одоо илэрж байгаа үед болохоор шүндөө олон дахин сэрдэг, шүн тасралтгүйгээр зүүд зүүдэлдэг, зүүд маш тод, өглөө бараг одоо сэрэхэд бол ингээд бүтнээр нь санахаар унтаад байгаа мөртлөө хажуугийн дуу чимээ хүмүүсийн хөдөлгөөнийг давхар сонсоод байдаг. Унтаад байгаа юм шиг мөртлөө давхар толгойд маань бодол бодогдоод байдаг. За тэгээд өглөө босохдоо тийм амраагүй, ядарсан, нойр мөг, эргээд хевтмээр юм шиг мэдрэмж төрөөд байдаг л та. Тэгэхээр 14 хоног дотроо эдгээр шинжүүд илэрч явах юм бол нойрыг одоо сайжруулах, хэвийн горимд нь оруулах энгийн зөвлөгөөнүүдээр өөрийгөө засах гэдэг үсгэн байна. 14 хоногоос дээш хугацаагаар нойргүйдлийг тийм үргэлжилсэн байх юм бол мэрэгчлийн эмчэд үзүүлээд одоо удаагүй байгаа дээр нэмжлүүлэх юм бол богино хугацаанд бүрэн эмчлэгддэг. Одоо яг өглөөний минь Улаанбаатар хөтөлбөрийг үзээд байж байгаа үзэгчдээ манд дөнгөж сэрээд ажил сургалтад явах гэж байгаа. Тэгэхээр яг бас эдгээр шинж тэмдэг илэрсэн байх юм бол яалтчгүй сэтгэл засалч эмчтэр бол заавал одоо холбогдож тээ өөрийн нойрны асуудлыг бас шийдүүлэх нь зүйтэй юм болов. Манай монголчуудын хувьд бас одоо яг сэтгэл засал яг нойргүйдлийн одоо эмчилгээ тал дээр бас яг одоо аль хэр их хандж байна ер нь хэдэн хувийн одоо яг энэ асуудлыг эрт илрүүлж чадж байна уу? COVID-19 цар тахлаас өмнө бол нойргүйдэл, сэтгэл санааны хямрал, сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг ч юм уу ийм асуудлуудаар хэмжээд хандах нь бол цөөн тоотой байсан л та. Харцангуй баг. Тий, харцангуй баг. Одоо жишээлхэн бол 10 хүн өдөрт үзүүлээ гэхэд 2-3 ч юм уу тий сэтгэл зүйн асуудалтай ийм байсан. Харин COVID-19 цар тахлаас хоош бол
ер нь бол нойрны хямралаар сэтгэл зүйн зөвлөгөөгөөр сэтгэл зүйн эмчилгээнд хамрагдах сонирхолтой хүмүүсийн маань тоорс нэмэгдсэн байгаа. Манай эмнэлэг дээр ч гэсэн одоо нийт 6 эмч ажилтгаас эмчтнэр тус бүрийн маань үзлэгийн цаг бол нэлээд очир дараалтай байдаг. Нойр гудал гэдэг нь одоо яг даамжраад ах юм бол хэр нь цаашдаа яг ямар үр дүнд хүрэх вэ? Нойр гудал маань бол үндсэн одоо 3 шалтгаанаар илэрдэгтэй. За шалтгаан болгоны одоо илэрж байгаа нойр гудлын үр давхар нь бас өөр өөдөг. Үндсэн 3 шалтгаан дээр маань нэгдүгээрх нь хамгийн нийтлэг тохиолдох нь сэтгэл санааны тавгүй байдал буюу архаг стрессийн шалтгаантай нойр гудал устдаг. Энд нь бол одоо сэтгэл готрлын шалтгаантай, сэтгэл түгшлийн шалтгаантай, мэдрэлийн архаг ядаргаа, стрессийн шалтгаантай нойр гудал дийлэн хувийг эзэлдэг. За энэ үед бол одоо нойр гудлыг эмчлэхгүйгээр олон сар жилээр үргэлжлэх юм бол сэтгэл готрал, готрох эмгэг дүртэх магадлалтай, сэтгэл түгшлэлтэнд дүртэх магадлалтай, мэдрэлийн архаг ядаргаанд дүртэх, ажлын бүтээмж маань амьдралаас авах таашаал ханамж маань бас багасад ирэх эрсдэлтэй байдаг. За дараагийн хоёр дахь нийтлэг илэрдэг шалтгаан бол бие махбодын архаг хүч өвчнөөс ахна. Бидний одоо эргэн тогтолцооны архаг хүчнөөс болоод хоёр төгчөөр нойр гудал үүссэн өмсөл цөнгө байдаг. Энэ дээр бол жишээлх юм бол одоо цус харвалтын дараах нойр гудал, бамба бэлчурхаан дааврын ихсэлт болон багсалттай үедээс нойр гудал үүсдэг. Зүрх судасны архаг гэмгээг, чихрийн шижин, илэгний хатуурал, за дээрэс нь илэгний хавдар гэдэг ч юм уу бие махбодын өвчнөөс болоод нойр гудал үүсдэг байх юм. Энэ тохиолдолд бол суур өвчин маань эмчлэгдчихэж, суур өвчин маань одоо намжмал байдалд оржиж, нойр маань бас давхар илүү сайжирч өгдөг байх юм. За гурав дахь шалтгаан бол ер нь цэвэр нойр гудал гэж үүдэг. Энэ бол харьцангуй нөгөө хоёр шалтгаанаа бодох юм бол ховор тохиолддог л да. Цэвэр нойр гудал гэдэг маань ерөө санд чадахгүй гэсэн. Тий. Одоо тухайн хүмүүс маань бие махбодын архаг хүч өвчин байхгүй. Сэтгэл санааны талаас актер одоо тэр хүний хямраас асуудал байхгүй. Тэгсэн мөртлөө л ер нь 10 хэдэн наснаас эхлүүлээл би угаасаа л баг унтдаг. Угаасаа л залуу наснаас 3 4 цаг унтдаг. Гэтэ би ятарсан сэрдэггүй болоо л гэдэг хүмүүс байдаг бахна. Тэгэхээр энэ архаг нойр гудлын үед бол нэлээ удаан үргэлжилсэн 20 30 жил үргэлжилсэн. Энэ үед бол эмчилгээ бас л урт удаан 5-аас 6 сарын хугацаанд үргэлжлэх магадaltaй байдаг. Ер нь ингээл одоо нойрны асуудлаар эмчид хандж байгаа хүмүүсийн маань ихэнх нь одоо хамгийн багадаа 2 3 жил нойр хямрлаа. Дунджаар бол ер нь 10 жил хямрсан. Зарим нь бол тий. Зарим нь бол мэдхгүй одоо хизэнээс хямрж эхэлсэний ч мартаж гэсэн одоо асуумжууд өгдөг бахна. Тэгэхээр нойр гудал гэдгийг бол одоо сүүлийн үед л энэ бол биед асаа өвчин юм байна. Энийг хэмжлэхгүй бол сэтгэл санаа, ажил, төрөл, амьдралд маань бас сөрөг нөлөөтэй юм байна гэдгийг сүүлийн үед л хүмүүс маань мэддэг болоод эмчид ханддаг болоод байна. Эхний 14 хоногтой ер нь бол надад тийм шинж тэмдэг илэрвэл шууд хандах хэрэгтэй юм байна тий. Тэгэхгүй одоо 10 жил гэдэг чинь бол нилээдгүй их хугацаа шүү дээ. Энэ хугацаанд яг нэг хэмнэлээр яваад ирсэн бол эмчилгээний хувьд ч ихсэн их одоо удаан хугацаанд үргэлжлэх ба. Тэгэхээр эмчилгээний хувьд бас ямар ямар эмчилгээ байдаг вэ тий? Одоо нойр гудал чинь бас сэтгэл засал одоо сэтгэл зүйтэй бол салшгүй холбоотой шүү дээ тий. Түүнээс гадна өөр эмчилгээ байдгүй сэтгэл заслын бас ямар ямар эмчилгээ та нэг тодорхой тавьж яриадаг бол. Ер нь ингээд нойр гудад ирж байгаа хүмүүс маань удаан үргэлжилдэг гэсэн тийм ээ. Тэгэхээр энэ нойр гудал маань бол бидний сэтгэл хөдлөлийг өдөртдөг тархинд маань нейротрансмиттерүүд гэж бодсод гэдэг юм л та. Нүгс сэтгэл гэдэг маань тодорхой байрлалтайдгүй гэж хүмүүс яриад байдаг боловч тархины маань одоо бичлэлтэй одоо агуулгддаг тийм бичлэл бодсод гэдэг. Энэ бодсодын маань их баг хэмжээгээр бидний сэтгэл хөдлөл өдөртдөг байна. Аз жаргалтай байх үед нэг нь ихсэл, ууртай үед нэг нь ихсэл, гунигтай үед нэг нь багасдагч гэдэг юм уу. Ийм байдлаар зохицуулагддаг. Ингээд олон сар жилээр нойр хямраад ирэхээрээ нөгөө тархины бодисын салцаа минь маань хэвийн доктортой байдал алдагдаад ирдэг. Хэвийн байх зарим бодисууд минь багассан, зарим нь ихссэн ийм байдалтай байдаг. Иннээс үүдэл архаг нойр гудлын үед бол хүмүүс маань хөнгөөлмөр сэтгэл гутралтай, ер нь бол сэтгэл түгшэлттэй, тарих маань нэлээ их ятарсан байгаа гэдэг. Стресстэй тий. Тэгэхээр энэ үед бол зөвхөн ганцхан нойрны юм уугаад бол үр дүнд төдийлэн сайн биш л те. Ер нь бол архаг нойр гудал нойр гудлын үед бол ийм 5 үндсэн шинж илэрч байгаа.
нөгөө мэдрэлийн ядаргаа маань ялцчгүй илэрнэ. Тарих маань ядарсан байх нь. Дээрэс нь хөнгөн сэтгэл гутрал, сэтгэл төгшөл, цочромдгоо эмзэг буюу багахан юм дууралдаг, багахан юмд гомддаг, амархан уйлдаг. Тэгээд тав дахь шинжээр нойрны ямарлаадаг. Тэгтэл хүмүүс маань нойр гутлаа гингүүд ганцхан юм уугаад байдаг шүү дээ. Тэгэхээр энэ таван шинж өрөөсөө ганцхан шинжийн хил тэр нойрны юм дараадаг. Тэгэхээр нойр гутлыг эмчилнэ гэдэг маань нөгөө тархины маань ядарсан байгаа мэдрэлийн эдэсийг сайхан тижээж, цусан ангамжийн сайжруулах энэ тарианы эмчилгээ хэрэгтэй байлтав. Дээрээс нь сэтгэл санааны талаас юм нэг тогтворгүй байдал ажиглагддаг. Тэгэхээр сэтгэл засах эмчилгээ нь бол ярилцлагын сэтгэл засал болон сэтгэл засах юмнууд гэж бас байдаг. Хүмүүс ярьдаг л да сэтгэл өвдөдөх юм аа, уудаг юм байвал уучих юмсан гэдэг. Тэгвэл тийм юм байдаг бахан. Сэтгэл өвдөдөх юм бол уучдаг. Гэхдээ нөгөө сэтгцэн юм шилдэ. Тэгэхээр сэтгэл санааны байдлыг бас давхар сэтгэл засал болон эми эмчилгээгээр давхар эмчилнэ. Тэгээд нойрны асуудлыг бол нойр докторжуулдаг эми эмчилгээ, дээрэс нь нойр докторжуулдаг аппаратны эмчилгээ гэж байна. Аппарат гэдэг нь одоо сүүлийн үед бол энэ Европ, Америк орнуудаар хэрэглэгдэж байгаа Альпастем гэдэг нойр гутлын аппарат гэдэг. Тэр аппарат маань бол одоо нэг 14 оноос бага хугацаанд үргэлжилсэн хөнгөн нойр гутлыг бол дангаар эмчилчин. Харин тэрнээс удаан үргэлжлээд ирэх юм бол заавал эми эмчилгээ тавсрах хэрэгтэй. Тэгэхээр хүмүүс маань одоо ингэдэлтэй нойрны юм ухаар тасчдаг, донтчдаг гэлтийгдэг шүү дээ. Энэ ойлголт маань бол одоо нэлээд дээхэн үед хэрэглэгддэг байсан. Ситоксин гэдэг юмээс бол ийм ойлголт ер нь нийтэд тархсан шинжтэй байдаг. Одоо 2015 оноос бол ингээд бидний хэрэглэж байгаа нэг гоё одоо стандарт сүлийн үеийн юмнууд орж ирсэн л дээ. Тэрнээс өмнө бол ингээд нойр хямрлаа, сэтгэл хямрлаа гэж очих юм бол ер нь бол нэгдүгээр сонголт бол ситоксин гэдэг юм байсан. Нөгөө ситоксин гэдэг юм маань уугаад 7-10 хоногоос илүүгээр уучгал юм бол нөгөө эми хамаарал донтолд төсөгчдөг. Нөгөө эмээл уухгүй л унтаж чадхаа олчдөг. Тийм одоо ситоксиныг бол одоо бараг 1960-ад оноос хойш л ингээд 2015 он болтол хэрэгэлсэн болохоор нийтийн дунд бол нойрны юм бол аюултай, асуудалтай, ер нь л аль болох хэрэглэхгүй байх ёстой гэсэн тийм ойлголт үүссэн. Тэгтэл 2015 оноос эхлүүлээд яг л нөгөө хүчлээтэй орнуудад хэрэглэгддэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээмж зөвшөөрөгдсөн огт тасал дондолд үсгэдэггүй сүүлийн үеийн стандарт юмнууд ороод ирсэн. Тэгэхээр одоо бол тасалтай илүү тий. Тэгэхээр одоо бол одоо үнэхээр нойр хямраад удцсан байхаа юм бол тухайн үндэд тасал үсэхгүй хор бахтай нойр гудлыг яг үнцээр нэмжлдэг эми эмчилгээ голчлон хэрэглэдэг. За маш хэрэгтэй олон мэдээллүүдийг хүргэлээ. Асуугаад байвал зөндөө халаа асуух асуулт бас үзэгчдтэй хүргэх маш олон мэдээлэл өгд юм байна. Магадгүй дараа дахин одоо ярилцлагаараа бас үзэгчдтэй дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх байх гэж найдаж байна. За ингээд танд маш их баярлалаа. Өглөөний хөтөлбөрийн маань бас нэмэх нэг булангаар нойр гудлын талаар маш олон хэрэгтэй мэдээллүүдийг хүргэлээ. За энэ удаагийн дугаарт маань бас үзэгч та бүхэндээ Better Mind, за сэтгэл засал, нойр гудлын эмнэлгийн үүсгэн байгуулагч, сэтгэл засалч эмч мандах оролцлоо. Танд маш их баярлалаа. За баярлаа. За үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийнхөө нэмэхний булангаар хэрэгтэй олон мэдээллүүдийг хүргэж чадсан болов уу гэж бодож байна. Ингээд үргэлжлүүлэн өглөөний минь 7 Батар хөтөлбөртөө хамтаагаарай.